Альва ямар нэгэн зүйлд одоо хүний энэ хандах хандлага гэж байдаг юм. Хүний хандах хандлага гэж байна. За, өөрийнхөө үзэл бодлыг бас илэрхийлнэ гэж байна. Тэр анхны тэр хандлага, гаргаж байгаа хандлага, тэр өөрийгөө тэр илэрхийлж байгаа, тий, өөрт энэ зүйл таалагдж байна, таалагдахгүй юм уу, тийм ээ. Бас нэг буруу зүгийг бас ялгарцсан, ялгарчдаг гэд нэг санаа бодол нийлдэг хүмүүс гэх юм уу да, би тэр үед бол адилхан зан чанартай гэсэн. Тийм болохоор л хүн яг нөгөө өөртөө ижлэхэн зан чанартай хүнтэй бас ингээд байвал бас хамаагүй, тий, амьдрал бас шал өөрөөр байдаг. Тийм, тэгж анх бодож танилцаад анх сууна гэж бодож илаа. Тэр маань ч гэсэн өнөөдөр ингээд яг бодтойгоор ингээд биелэл болж байгаа. Нандин нандин хүслээтэсээ Нартын гэрэлгээг хайрлсан. Өгсөж өрөдөх амьдралын нухчан дунд ээжимэн Энхри үр надад аз жаргалаа дуулсан. Урсгал усан аялгууд билээ. Уярл хайрын ээж минь билээ. Амин хайртай өрөн билээ. Амьдрал хүсэл билээ. Ээж минь та нандин билээ. Ээж минь та наран билээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг алдар дэлхийн 1 2 дугаар зэргийн годонгоор шагнах тухай. Сайн өрөөл цацлаа өргөсөн. Хатуу хөтөрчлөнгийн нүгэл буянд ээжимэн Хайртай үр надад энэ хайраа дуулсан. Урсгал усан аялгууд билээ. Уярл хайрын ээж минь билээ. Амин хайртай өрөн билээ. Амьдрал хүсэл билээ. Ээж минь та нандин билээ. Ээж минь та наран билээ. Наран билээ. Эмэн Булган аймгийн сайхан сумын хүн. Харин өнөөдөр одон медаль авлаа гэдэг эмэн өөрөө давхар явж байгаа. Тэгээ эмэн хоёрдугаар одонтой бас. Одоо яг хөө эмэн сайн сайхан гурван хүүхдээ та бүгдээ дагаад ингээд сайхан явж байгаад маш их баярлж байна өөрөө өөртөө. А тэгээ миний энэ хож одоо багш юм байгаа. Орос нэмэх дөрвөн хүүхдтэй. Тэгээ миний хамгийн том ач. За, тэгээд одоо би одоо энэ одон медаль авч байгаа охиндоо ачтай айгүй хайртай. Ер нь би өсгсөн. Тэгээ надтай өссөн юм аа миний хүү. Тэгээ одоо хайртай улам их сайн сайхан байх болтгой эмэн өрөөдөө одоо хүүхдүүдэд охиныгаа сурлага сайтай сайхан даруухан тийм охин байсан. Тэгээ одоо ерөөсөө яг байгаа гараад одоо энэ байж байгаа нь энэ дээ. Тэгээ байгаа миний охин ч одоо тэгээд тэгээ яг одоо эмэн юм одоо баярлал тэр юм уу яаж байгаа юм чи юм чөөдөөс юм гарахгүй дээ чи одоо баярлал юм байдгүй дээ. Охиндоо одоо хайртай шүү. Намайг одоо олон болгож өгсөн. Тавдаар ангиас Орос руу явбал айгүй тийм их юм мэдэж сурч ирсэн. Орос хэлний багшаар төгссөн. Тэгээд багын л их цовоод сэрвлэн бие даах чадвартай хүүхэд байсан. Тэгэл одоо ч тэр чигээрэл миний охин мундаг байгаа шүү. Ээж нь охинтой хайртай шүү. Ээж л байхгүй бол би угсаа төрөөд те тэнхрээд хүүхдүүдэд эрүүл саруул өсөн гэж бол байхгүй. Яг манай сүүлийн 3 хүүхдийг төрөхөд бол манай ээж бол яг гардаж миний одоо би хаа бүхэл амьдрал манай ээж яг гардажсэн. Тэгэд ээжтэй их баярлалаа. Бас хайртай шүү. Бид хоёрыг маш их баярлалдаг. Энэ хайртай шүү. Одоо маш их ингээд хүүхд мөхтөвтэй маань харж өсөнд баярлдаг шүү, хайртай шүү. Одоо тэгэд баг тэр хөгжил бидэрт маш их сайхан биш. За манай хүргэн ч одоо мэдлэг боловсрол өндөртэй, буйртай, суйртай ер нь амьдралыг аваад явах чадвар маш өндөр. А бид хоёр бол ер нь яг хүүхдүүдэд зөөн мэдэж хүүгээ ажилдаа явцаагаар зөөн охиныхоо ингээд төрсөн агаар туслана. Ээж аавын халуун уур амьсгалаар л бид нар дөрвөн хүүхдтэй гэнүүц миний хоёр хүүхд бол амьдралаа авч явах чадвар өндөр түвшинд гэж боддог. Тэгээд одоо ээж аваагаа зовоохгүй ингэж өдөө хүрт ингэж сайхан амьдарч байгаа хүүхдүүдэд маш их баярлалаа гэж хэлье да. Ээж намайг болохоор 3 өдөр өвдөж төрсөн гэж нэг хэлжсэн байхгүй юу. Тэгээ яаж ээжээ тэгж амир өвдсөн болоо л гэж бодсон. Анхны хүүхдийг 24-д гаргасан. 24-д ээж болоод тэгээд ерөөсөө би ээж гэдэг тэр ухамсарыг бол суулгах төгөлж хүн чинь. Гэл ингээл надаас хүн гараад ирд юм баг. Тэгээ ерөөсөө тийм шок юм байдалтай жаал. Яг 2 дахь охиноо гаргаал, 3 дахь охиноо гаргаал, 4 дахь дээр ерөөхдөө ээж болсон та. Ээж чинь чамайг буруу явбал бурхныг ойлгочих болдог юм. Чадал мутаа гараад аахгүй болтол залбирч саарл өнгөтэй хүнгээр гархан нүсээ буддаг юм. Сайхан хар нүднээсээ жаргалаа цуурланаас гад чамайг тэрсэн ингэрээсээ сүүгээ юулээд хатдаг юм. Чангах нь уулж чадахгүй зүрхэн зураад өвхөрч горитл дээс нь итгэлэн голыг нь гогдоо тамлдаг юм. Гой сайхан царай нь хэдхэн жилд хандаж амьд үүс нэгшнийг ац чархлаар сүлэх гэж амин голоо тэмтэрч ам өгсөн ээжигээ хэл ойлгодоггүй бурхтаас эрхэмсэг байлгыг гэвэл хэдийн сайхан амьдралдаа зөөл яваарай. Ачийг нь хариулна гэдэг ийм л амархан юм шүү. Нэг мэтгэл дөрөв хүүхдтэй болсон л явж байна. Тэгээд ямар ч сайндаа баярлалаа. Айлаас гуруулаа айлын том нь манай хүн ч гэсэн айлаас хоёул айлын том нь. Тэгээд хоёр тал ингээд 2 3 2 3-ороо илүү олуулаа болох нь хоёр бид тэр хоёулангийн тийм сонирхол. Эдгэр чи олуулаа явж ижил амьдрал дээр би эдээ те ингээ гоё найз нөхдөд найз нөхөд шиг ах дуу ах дуу шиг анд нөхөд бол анд нөхөд шиг л ингэж явдаг. Ер нь ах дуу нар төрсөн ах дуу эгч дуу нар тийм ээ. Тийм болохоор аль болох олуулаа гоё яваасай. Амьдралдаас тэмтэй тустай. Би энтэй төвүүлэх нэгэнтэй байгаасай гэж бодсон даа олон хүүхдтэй болохыг хүссэн. Нэг шандарч унмаар бол шандарч унмаар үе зөндөө л ирчихсэн. Тэр болгон тэр тэгээд намайг одоо ингээ юу гэдэг би ч нэг ээлжинд явдаг. Шинэ ээлжинд, өглөөний ээлжинд тэгэл ээлжинд явах болгонд л ерөөсөө энэ хүн л амарчээвэл бидэд яах вэ гэсэн бодлоо. Тэгсээр одоо ингээл бас ядардаг, нэлээ ядарсан л байдаг. Тэгээд хоёр талаасаа тэгэл аль болох тэгээд бүрийгэл ядарснаа нэг хүн үннээсээ нуугаач юм уу одоо юу нэг тийм тиймэрхүү нэг төвчээр аль аль нь бас байдаг ижлэгэн зан чанартай гэсэн шүү дээ. Тиймэрхүү төвчээр байдаг болохоор тэгээд бас нэг ойлголцох хэмжээнд бол байгаад байдаг. Тэгээд нэг олон хүүхд ингээд гаргахлаар тэр хүмүүжүүлж байгаа тэр процесс бол үнэхээр бахарх магадaltaй. Бид нар бол хажууд нь тэгэл ажил мэдлэл ингээд энүүхэнд л хоош таарад. Ямар ч гэсэн урдаа тавиад тэ ямар ч эрэгтэй хүн хайртай бүхнээ баярлуулж явах тэ тэр сэтгэл мэдрэмж бол сэтгэл хөдлөл бол ерөөсөө хааж байдаггүй тийм нэг тийм дотроосоо ялгардаг юу гэдэг энерги гэх юм уу тэ тийм зүйл байдаг. Тэгээд маш хайртай тэгээд тэрнийг өдөр болгон илэрхийлдэггүй юм магадгүй. Тэгээд ерөөсөө хамгийн түрүүнд хайрлаж явах хэрэгтэй хүмүүс маань л манай гэр бүл шүү. Миний хувьд тийм ээ. Тийм тэгж хэлье. За тэгээд хандаа баярлалаа. Хүний сэтгэл нь сүүн далай, хөрс дэлхийн эрдэнийн далай. Нармай Монголын алтан голомт нартын диважин Монгол нутгаа. Жаргалын найморн уян дээрэн ившээж байдаг. 60 далдар тавих чөлөөний дэвжин дээрэн босоо төрдөг. Уухай төрсөн харваан онч мэрэгэн байдаг. Ухаан зэцэн зэлмэг яруу найрган нууц товчгон эхлүүлж байдаг. Монгол түмэн олон та бүхэндээ үлзий учрал бэлэг дэмбэрл өрөөлтэй өнөөдрийн сайхан өдрийн мэндийг айлтхан мэндчилье. Сайн байцгаана уу? За, баяр жаргалтай инээдхөөр салгисан энэ сайхан өдөр өнөөдөр мөнх баярын Бямсүрэнгийнх гэж айл баяртай сайхан үйл явдал тохиолж байна. За, Монгол төрдөө хүндэтгэгдэгч алдарт эхийн одон хэмээх алдрыг ингэртэн гялалзуулан өнөөдөр хурсан олон зочид ахан дүүс, анд нөхөд төрөл төрөсөө та бүхнийг хүндэтгэн өрн ийхүү баяр жаргалаа хамтдаа хуваалцахаар бид бүхэн хорон чуулаад байна. Бид эрхэм сайхан зочид ахан дүүс, азай буурлууд, анд нөхөд, авган нахцууд та бүхнийг нэжгэнсэн сайхан алга таштаар хүндэтгэлийн суудлаасаа өндийн босож өнөөдрийн сайхан найрын эзэн Мөнх хоёр Бямсүрэн нарыгаан өхөртөн бяцхан өрсийнхэн амтаар хүндэтгэн угтан авцгаая. За бүгдээрээ нэжгэнсэн сайхан алга таштаар угтан авахыг хүсэж байна. За баяр хүргэе алга таши. Олон сайхан зочдод та бүхнийхээ өмнө энэхүү хүндэтгэлийн тайзнаа өнөөдөр энэ сайхан өчөө хуваалцсан суугаа мөнх хоёр Бямсүрэн нартаа болон та нартай зориулъя. Ингээд энэ сайхан найрыг эхлүүлж та бүхэндээ нэгшгийн цэнхэр адгийг өргөн дэвшүүлнө хэмээн чин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Цэрэмбэл морин хуурч Хөрөмсөрн нарыгаан хүндэтгэн өрж байна. За маш их баярлалаа. Ерөнхийлөгчийн зарилгаар ингэртэй одон гэрэлзүүлсэн эрхэм сайхан бүсгүүдээ ад жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсээрээ юу сансан 9 цагаан хүсэлтийн үргэлж сэтгэгчлэн бүтгийн өлзийтэй сайхан өрөөлийг өдөн өргөн дэвшүүлж байна. Нардаг хорбо жаргах би Наддан ээжмин заяасан билээ. Хамт удаа. Ээжи үргэлж мөнхий. За хамт удаа бүгдээ. Наддан ээжмин даясан билээ. Энэл хорбо үгээгээсээ Ихий хайрын дүн билээ. Үрсэ хайрда ээжийнхээ сэтгэгээр. За ихэд хамтаа үргэлж мөнхий орон билээ. Ер нь бол одонгийн хүүхдийн төрөхт нь би хамт байсан байхгүй юу? Би болохоор эмнэлэгт ажилладаг. Тэгэл яг Бямбаг төрөхт нь хамт байсан. Тэгэл яг төрөл хүүг нь гараад ирэхт нь бас хамт байсан. Амар сэтгэлтэй штэ. Юм болгонд ингээд нэг юм жижигхэн деталь юм болгонд ингээд сэтгэл гаргаад тэгдэхт нь ингээд амар их баярлдаг. Хүнд чинь ингээд нэг юм том том зүйлс гэхээсээ илүү ингээд нэг жоохон зүйлс дээр ингээд бүгдээрээ мэдээж ээжүүд тэгэл ингээд нэг жоохон юм болонгот өө минээс тэгдгийг шүү, ингэдгийг шүү гэл ингээд амар их зөвлөгөө өгөөл ингээд бүх юм хамт байдагт нь айгүй гоё байдаг. Тэгээд ер нь бол сэтгэлийн далаа да миний найз. Ер нь бол нөгөө сэтгэл сайтай хүний бүх зүйл нь ингээд бүтдэг. Миний найз угаасаа тийм хүн. Тийм тэгэхээр чамдаа энэ дэлхийн хамгийн сайн сайхныг хүсье гэж хэлье. Амар их төсвөр төвчээр тэгээд төсвөр төвчээрч гэдэг юм уу мэдгүй нэг юм амар надад бол ингээд амар нэг юм том зүйл юм шиг санагдаад байгаа байхгүй юу. Яагаад тэгэхээр би хоёр хүүхд өсгөж үзсэн. Тэгээд Бямба болохоор ингээд дахиад ингээд үржүүлээд дөрөв хүүхд гээд ингээд бодохоор ямар их хайр нь ямар их үржигдэж байгаа бол тий. Тэгээд бас ямар олон шин нойргүй хоноол тийм яасан их ядарсан бол гэж боддгийг шүү дээ заяа. Эмэгтэй хүн чинь тэгэл ээж болох хувь заяатай тий. Тэгэл дөрөв хүүхэд гаргаад өсгөж хүмүүжүүлээд ээж ажил бол дуусахгүй шүү дээ. Тэгээ цаашаагаа ингээд одоо ингээд баг балчир байгаа. Тэгээд ингээд дунд нас ахлах нас ингээд дээшээ өсвөр нас хүртэл нь ер нь насан туршдаа хамт байх тийм хүн болохоор айгүй их бахархдаг. Ер нь бол зөв шагнал, зөв хүндээ ингээд очдог гэж боддог. За тэгээд хоёр ингээд мөнх баяр, бямсур ингээд хоёр найздаа ингээд өнөөдөр ингээд одоо авч байгаанд нь баяр хүргэе. Тэгээд аз жаргал, эрүүл хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. Эхлээд амар шоконд орсон юм лээ. Эхлээд ингээд Бататрын би юмсрал юу л аа би мөн ч муу юм байна гэх нэг эргэлзээл нь явж ядаар гэсэн. Гэтэ яг ийм очиг үл ерөөсөө би төсөөлж байгаагүй юм. Хамгийн гоё мэдрэмж юм байна. Төсөөлөд мэдрэмжийн дотор байгаа гэдэг яг илэрхийлэх гэхээр ерөөсөө болдгоо. Хамгийн их баярлж байгаа зүйл нь дөрөв хүүхэдтэй л их баярлж байна. Амар гоё баярлж. Дөрөв хүүхэд маань намайг бас тоож ирсэн баярлж байна. Миний ань бол сайхан хүн штэ. Гүндөөг. Тэгэл яагаад анд байж лээ тэг амар хүн штэ. Тэгэл хизээч намайг тэглээ инглээ гэж хизээч намайг шүүмжилдэггүй. Намайг хизээч намайг тэгсэнгүү ингэсэнгүү ч ууралдаггүй. Яг өөрөө маань байлгадаг ганц хүн маань бол маа нөхөр. Тэгээ яг л надад нандин миний амьдралын бүхий л үед байсан бүх хүмүүс ирсэн. Тэгэхээр тэр хүмүүсийг хараад айгу гоё идэм байна. Гэт нэг дор харахлаа бас жоохон шоктой тийм үү. Энэ бол яг эмэгтэй хүн болж төрсний хамгийн гавь том гавь юм. Яг эмэгтэй хүн бол аваасаа л гэж үзэж байна. Одоо хоёр охин шүү дээ. Хоёр охиноо бас ер нь аваасаа гэж бодож байгаа юм. Аваасаа гэж бодож байна. Зүгээр шүү дээ. Олон хүүхдтэй хүн гоё. Үнэхээр гоё. Тэгэхээр гоё юм байна. Тэгэл ингээд нэг хоёр хүүхд бол яхав байцлаа. Гэхдээ дөрөв хүүхдтэй байна. Ижил тэнцүү тэгээд хоёр хүү хоёр охин гэхлээр надад бол зүгээр л ингээд бүх юм ингээд ханц юм шиг мэдрэмж хамтамж байгаа. Ээж аавдаа баярлаа. Төрүүлж өсгсөнд баярлаа. Хандаа баярлаа. Түшиж явдагт. Дөрөв хүүхдээ баярлалаа. Ээжгээ тооч ирсэн. Зээ алдарт 17 дугаар жарны элдв эрдэнэт хэмээх модон могоо жилийн зуны тэргүүн сарын шинийн 5-ны энэ бэлэгт сайн өдрийг нь жилдэн ховорхон тохиолдож байдаг жилэнхэн боломжийн сайн өдөр хэмээн. Зээ их эзэн богд Чингис хааны минь үеэс эрхэмлэн дээдэлж ирсэн тал хангаа дүүрэн бэлчих таван хушуу малын минь ашиг шин болсон амтад цагаан эдээгээ цалин цагаан мөнгөн аягандаа амсар дүүрэн мэлтцүүлээд наанаа нандин хээтэй цаанаа чамин хээтэй намгүр хадган дээрээ тавьж өгөөд намайг өрөө гэсэн юм зээ. Зээ түмэн үлзий бүрдсэн төр улсыг баттгсан төвшин сайн өдөр хэмээн сарын сайныг саатан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн энэ өдрийг үлзий дэмбэрэлтэй сайн өдөр хэмээн аав ээж ахан дүүс айл хотод авга нах цаан өрн залж хуран чуулуулсны учир болвоос түмэн олондоо бүл нэмж төрийн тэргүүний хэн зарилгаар алдарт ихийн одон гингэртэн гялалзуулсан бэмб сүрэндээ түмэн олондоо хүндлэгдсэн түүх садигтан тэмдэглэгдсэн төгөлдөр их амжилтан цуурайтаж явсан бүхэн яриангүй сайн байж хийсэн бүхэн нь эвтэй сайхан байж дайраад ирэхэд далаа шиг дүүрэн жаргалтай буцаад ирэхэд булаг шиг ариун аз жаргалтай ганган мөрөн далаа шигэн ёроолоо сонгондорч галбирваасан мод шиг үзүүрээ сайн цэцгэж төв их нутгийнхаа дундаа үрээ танихгүй өнөр өтгөн үрээгээ танихгүй хурдтай баян суух заяа сурах эрдэм баярлах наадам багтай жаргалтай уран хоноор он хотоон дүүргэж үрээ морины хон хурдыг үзэж үр хүүхдүүдийнхээ сайн сайхныг үзээд харуулж хуршгүй зэлтэй хатарч баршгүй бэлчээртэй дэлгэр жаргаж дээшлэн жаргаж хүмүүжин жаргаж хүндлэгдэн жаргаж ан гөрөөс нь уулаар дүүрэн адуу малн талаар дүүрэн айраг тарган гэрээр дүүрэн ах トゥ нар нь жаргалаар дүүрэн найрын газраар дуутай наадмын газраар даваатай сурах их эрдэмтэй судлах их ухаантай уралдах олон мордтой барилдах олон хүүтэй баясах олон охидтой баярын магнаа нүргэж тэнгэр дээшээгээ байж оройгоороо оргиж хаяагаараа халгиж он ондоон дэвшиж олон үедээ мандаж бүтээсэн хөдөлмөрөөрөө баатрын барайнд хүрч ажилласан амжилтаараа алдрын эндэрт гарч энх төр мөнх настай урт удаан насалж ухаантай сайхан амьдрахын үлзийтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн барьж дээш дээш нь дэвшүүлэн айлтгая. Хурээ! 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 За бүгдээрээ сайхан баяр хүргье. Аз жаргалын энэ сайхан ерөөл түмэн момон жилдээ дэлгэрэх болтугай гэсэн ерөөлийг өргөн дэвшүүлье. За энэ миний одонгийн найраар ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Найз нөхөд 10 жилийнхэн гэр бүлийн найзууд, ээжийн маань найзууд, аавын маань найзууд, нөхрийн маань авгууд бүх хүмүүстээ маш их баярлалаа. Та бүхэн бол яг миний энэ одон авж байгаа, гэрчилж байгаа хүмүүс шүү. Маш их баярлалаа. За ээжтэй ээж минь урт насаж удаан жаргаарай. Хайртай шүү ээжтэй. Төрүүлж өсгсөнд баярлалаа танд. За аавч хоёр нь сайхан мелаж энэ сайхан одонгийн сайхан мелаж баяр хүргэж байна бүгдээрээ. Баяр хүргэцгээе. За ингээд элгээрийн болон төрлөөрөө төрсөн ангууд энэ сайхан найранд ирсэн. Ирсэн. Одоо энэ мөнхөрийн нэг одоо нагц нар. Яг одоо энэ Эрдэнэтэд би хамгийн том нь учраас одонгийнхаа хүүхдэд энэ хэлгийг барья. Болой чи минь миний орчлонгийн бурхан юм аа. За тэгээ ингээ дүүнерт урт насалж удаан жаргараа, 100 насалж зоргоороо жаргараа гэж яриа да. За, ерөө дотор. Алгаад ирсэн амьдралыг алтан ганцхан наран юм аа. Аргал тулга хоёрын асан галын дүлэн видээ. За, хоёр дүүтэй аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд тэгээд эрүүл их сайн сайхан амьдарч, үрээ танихгүй болон үрээгээ танихгүй баян байж, одоо олон дүү дагуулсан санжаада. Хатан заяаны чиглээ. За, хоёр дүүтэй, өнөөдрийн ийм ийм сайхан өдөр одоо аав ээжээ зөвлөлөө, ах дүү нараа зөвлөлөө, найз нөхдөд зөвлөсөн ийм сайхан одоо цайлга хийж, одоо тэр юуны одоо ямар ч үсэн алдрагдахын хоёрдугаар одонг авсан та бүгдтэй гэртэн гэрэл хийж, тэ, одоо тэгээд одоо босох нь хэлэгдэж, тийм ийм сайхан байгаасаа гэж ерөөе. За, тэгээд одоо тэгээд би биендээ сайхан буулттай, би бинийгээ сайхан хүндэлсэн, нэг нэгээ онцож сэрээсэн, аа та юу гэдэг тийм ээ, нэг сайн эвтэй найртай л эндээс харж би та эндээс харж байна. Баяр мэдээ. Хэд хүлээ? Аа, хазаа. Миний видээ. За, дүүнертэй аз жаргал, эрүүл их сайн сайхан хүссэн өрөө. За, ингээд хоёр ах эгч хоёртой маш ах эгч хоёрыг урьсан, бид хоёрыг урьсан ах эгч хоёртой маш их баяртай байна. Тэгээд та энд хуралдан зөвлөсөн бүх хүмүүстэй ах эгч хоёрын өмнөөс болон энд байгаа бүх хүмүүсийн өмнөөс баярлалаа гэж хэлье. Тэгээд хоёр дахь ах эгч хоёртой хүндэтгэл үзүүлье. Тэгээ хоёр найзтай амар аз жаргал хүсье, сайн сайхан мөнгөний хүсье. Жохон түүх ярихад маадага тэр одоо маадага гэж ярьдгийг. Мөнх хоёр, бид тэр зөндөө их олон түүхтэй хүмүүс. Тэгээд манай найз анх дөнгөж ажил ороход ихэс өмнө ч гэсэн таньдаг байсан. Тэгээд ажил ороход ирэхдээ найзаа ингээд турбин гэж юу гэдэг юм бэ гэж анх дөнгөж хурж ирээд надаас асууж байсан. Тийм сайхан найз маань байгаа. Одоо ингээд манай ажлын газар ээж мастер хийдэг манай найз, манай ингээд тийм бүх юмыг ингээд амар мундаг ингэж авч явдаг. Найзаар бас бахархаж явдаг. Тэгээд найзтай найзын гэр бүл бямба бүгдэнд нь сайхан жаргал, сайн сайхан хүсье. Энэ ингээд манай найзууд тэгээд юу яаж байгаа, хүргэн гэдэг байгаа. Би хүргэн биш байхгүй. Би эднээс өмнө, эхнэрдээс өмнө би эдний найз байхгүй. Намайг хүргэн гэдэг. Би хүргэн биш, би эдний найзууд. Би маадгийн найз байхгүй. Ямагаас өмнө би маадгийг таньдаг байсан. Тийм болохоор би хүргэн биш, найз нь. За, тэгээд та бүхэнд хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд нэг сэтгэлийн нэг бидний мэдлэгээ явуу, тэгээд намайг эфирийн хоолой тэгээд гаргацсан. Одоо эфирийн хоолойгоо ашиглаж байгаа нэг дуу дуулнаа. Аяа өгч гэсэн харин юу байдгүй. Аяа байдгүй, одоо шууд өөрөөрөө явнаа. Өргөөрөө явна. Хамаагүй, хамаагүй. Би уусаа гараад уулахаар шууд уулцдаг. Одоо нөгөө нэг их күрсийн баяр алдарт гэж байгаа болохоор шууд ээжийн тухай шууд дуулна. Шууд дуулна. За, тэгээд найзтай ажил цаашаа нэг үсье тэгээд. Сүмийг зэрэглэн нэгээ анирдаа, сүсгэлхийн эрхэн ээж минь бодогдоно. Гүмээр Жилтэд алсыг шигтээд алсад суугаа ээжимэн амин хайртай шүтээ минь билээ задгай тэнгэр үүдэн замхарна залбирхын эрхэм ээж миний бодогдоно харагдын цогон цагаан үдэл Энсвачилтэл алсыг шигтээд алсад суугаа ээжимэн амин хайртай шүтээ минь билээ Үхэрхүүдсэн өдөрч харагдана Үгийн тань сэтгэгээ гэлсэд байна Хүний зэрэгтэй хүчний явна Үстэй нэмэглээд яваад очиндоо Алсад суугаа ээжимэн амин хайртай шүтээ минь билээ Алсад суугаа ээжимэн амин хайртай шүтээ минь билээ Бям бям бям. Чи нэр мундаг шүү. За найздаа баяр хүргэе. За. За баярлалаа та бүхэн. Өнөөдөр үргэлжлэн ирсэн. Тэгээ бид хэд ингээд мөнх хоёрынхаа 10 жилийн нэг ангийн найзууд, одоо гэр бүлийн найзууд байгаа. За тэгээ энэхүү баяр сайхан өдөр бас мөнх хоёр найздаа 10 жилийн ангийн найзуудын дундаас нь за найзуудын үнэмлэх номер 2 эрхэм хүндэт жаргал сайхан овогтой мөнх хоёр танаа олон сайхан үрсээ халамж ад жаргал бэлгуулан өсгсөн хайр таныхаа өмг төшиг болсон бахархал эр хүн таныг алдар тав цол тэмдгээр шагнаж байна. Энэ нэг нь манай нэг найз байж хоёр дахь нь болж байгаа болохоор баяр хүргье. Номер 2. Найздаа эрүүлэг ганц жаргал сайн сайхан бүр хүсэн ирээ. Өшөө олон ор хүнжлээ хөдөлгөж дахин алдардаг нэгдүгээр удаа аваараа. Найзуудынхан зүгээс найздаа ингээд жижигхэн ингээд бэлэг гадуурч амаа. Тэгээд энийг хараад биднийгаа дурсаад дурсамж дүүрэн өнгөрүүлээд ад жаргалтай баяр баясгалантай яваарэ гэд найзуудынхан зүгээс өгж байгаа юм шүү. Тэгээд найздаа ад жаргал эрүүл хамгийн сайх сайхныг хүсэн өрөөё. Сайхан найздаа дөрвөн хөөрхөн хүүхдтэн эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө. Би Бямбагийн оюутан цагийн ангийнхан найз байгаа. Оюутныхаа найзуудыг төлөөлөөд Ирсэндээ үнэхээр их баяртай, жаргалтай байна. Найзынхаа жаргалтай энэ сайхан мөчийг хуваалцаж байгаадаа баяртай байна. За, манай Бямба оюутан байхын ерөнхийдөө тийм нүд ам сэргэлэн цовоо, их зоригтой, хүчтэй, ирэмгий, тэгээд хэл үг хурцтай, сэтгэл нь цагаахан, цайлган тийм охин байсан. Яг биднийг үргэлж мандалж явдаг байсан. Тэгээ яг л тэр хичээрээ энэ амьдралдаа одоо ч гэсэн биднийг мандалсаар амьдралынхаа зам мөрөөрөө биднийг үлгэрлэн дуурайж, дуурайлгаж ингэж одоо явж гин одоогоороо. За, тэгээ тиймдээ ч сайхан өргөө гэртээ, үр хүүхдүүдээ өсгөн торниуж, одоо төр засгаасаа энэ сайхан одон медалийг хүртээд байгаад нь найздаа халуун баяр хүргье. За, энэ өдрийн амар амгалан айлтгая. Та бүхний бүхэн хүрэлцэн ирсэнд баярлалаа. За, манай хоёр дүүдээ эрүүл их аз жаргал, сайн сайхныг хүсэн өрөөё. Хайртай шүү дүүнэртэй. За, ээжийнх нь багын найзууд байна. Олон жил бид нар 20 хэдэн жил нөхөлж яваа найзууд нь байна. Тэгээд Шанаг додоо гэсэн групптэй. Додоо шанаг гэсэн нэртэй юм сайхан найзууд нь байна. Тэгээд найзтай, за, баги хайрт найз багида эрүүл их ажрал, сайн сайхныг хүсье. Оюуна найзтай бас эрүүл их ажрал, сайн сайхныг хүсье. Манай оюуна чинь бас яг энэ Бямба шиг бас ийм цоо сэргэлэн найз нөхдийнхөө дунд дандаа үлгэр жишээ болж, миний хувьд ч гэсэн надад өчнөөн үлэг үлэг дураал үзүүлж явсанд би найздаа баярлж явдсан шүү. Хайртай шүү найздаа. За, бүгдээр нь өдрийн мэнд хүргэе. А битэрийн удирдлагаар зэрэг Бямбагийн ээжийнх нь найзууд, тэгээд энэ сайхан найзынхаа үрсийнхэн сайхан олон өнөр өтгөн болсон баяр дээр хүрэлцэн ирсэндээ маш их баяртай байна. А тэгээд энэ хүүхдүүдтэй аз жаргал, эрүүл мэнд, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, хайртай шавьтай болон түүний хань насаж өр хүүхдүүдэд өсгөж өнжөөд гэж эрдэнэтэй сайн хүүхдүүд болгоорой гэж өрөөгөөд ангийн талнаас дурсгалын төлөө аваач ирээд өргөжлүүлж хэлнэ. За, тэгээ хоёр найзтай хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тэгээд алдар тхийн нэгдүгээр удаа авах болтугай гэж бас өрөөё. За, бид хоёрын хувьд бол Бямбагийн найз байгаа. А тэгээ Бямба гэхээс нь илүү Гоо Ана гэдэг нэрэнд нь илүү дуртай. Тэгээд найзынхаа бас энэ гоё өдртийг бас бид хоёрыг хүндлээд, хүндэтгээд гоё урилга өгсөнд бид хоёр амар тааламжтай хүлээж аваад, ингээ хоёр найзаагаа хүндэтгээд бэлэгшээгээд ирсэндээ маш их баяртай байна. Тэгээ гэр бүлт нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Ээжийнхээ хайрыг би тач түр баба. Оюун ээжийнх нь ангийн хүүхэд, унган багийнх нь найз байна. Ингээ гэр бүлийнхаа хүнтэй зүг өнөөдөр энэ сайхан урилганд одоо цайлганд өргөдөн ирсэн. Манай ангийн хүүхдүүд энэ байж байна, энэ сууж байна. За, ингээд хоёр сайхан дүүдээ өшөө олон одоо өнөр өтний болж те цаашдынх нь амьдрал эрүүл их аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж, эрүүл их сарвал сайхан байж, ертөнцийн сайхан нарандаа авигдэж, 9 үерээ жаргах болтугай гэж сайхан эрүүл өргөё. Айлтгах гэж байна. За, энэ сайхан эмээгийн насыг хүндэтгэж бүгдээрээ сайхан баяр хүргье. За, сайхан урт насыг насаж яваа сайхан буурай байна. Тийм. За. Найзтай гурыг. Үнэр зэн дээлэн шоргохоо гэр найгсан сали тогтоо үүлэндээ гурад диндүү үлгэр хүлгэр нэсэн зүгдээ Апена хамт үдсэн тэр намраа. Намар намраа сайхан намраа. Сар гусэн цайны агн хатуур хурцлж уй чангараа толгоны галын махан эгэ тохны хөлгөө мөрдөн шиг. За тэгээд алдар тавтай ад жаргал сайн сайхныг хүсье. Найзууд нь чамд бид нар зөвхөн хүндэтгэлтэй ханддаг шүү. Тийм болохоор миний найз өшөө илүү амьдралын дөө тэмцэж яваарай гэж найз нь хүсье. За хүрэлцэн ирсэн найзуудтай нөхөдөө бүгд баярлалаа. Ангирчтэй уул юм гинэлээ нартын жам хэцүүгья навчис унхад дарах юмда намар намраас азтай намраа. Намар намраас дулаахан намраа. Алтан хамси үдсэн тэр намраа. Намар намраа сайхан намраа. Намар намраа сайхан За баярлалаа. Баярлалаа. Араас гүйцээд ирээрээ. Ирнэ маань одоо хоёрын ард байгаа шүү дээ. Микрофон бариг болсон шин. Чи болонда цаг харуулна. Чи ч гэсэн буруутай, би ч гэсэн буруутай. Чагсан үгүй чинь би таах нуруутай. Албадаа чамгаа би чи хатар шивсэн юм шүү. Харин би чи нэгэн даач өөр хүний болчтой. Нүгэл буян хос олсон хүний энхэн хорвоотой. Угаага тэр хөдөлгөх хэцүү юм. Өглөх Байдаг юм байна. Энэ төрхийг мартаж хануу хайраа чамдаа өгч үлдэж яадаг хүсэлтэй. Хосгүй сайхан чамаасаа би сайхан бүгд шивэгтэй. Бос хэлээгүй хайрын мөхсөг охин чамдаа шимэгтэй. Намаа сайхан үлдэж бүрийг чамдаа хатан өнгөрсөн. Надад байгаа нандин бүхнээ зөвхөн чамд зориулсан. Насан урд хоёр үргэж хамт байна хайрт минь. Надад хайр чимэн үнэ чарай өгөөрэй. Чи Чи намайг хондоо чөлөө зовлон байсан. Чамайг авах гихсэд дотоо би өнгөж яасан. Энэ өдөр чамайг болсон газар удаа хүлээ хүлээ. Зүрх сэтгэл цагийг айсан намайг хүлээ хүлээ. Бүгд зүрхэн зүрхэн. Төгш төгш зохиж исэн цагийг идэ идэ. Чи бидний чи сэтгэлийг мэсэргэ. Би хоёр бисэ тэр чатанахгүй инэ. Би хаан гэж байдаг юм байна. Сатардағы намайг зовоо. Энэ өдөр чамайг болсон газар би чи хүлээ. Хайде манай гамаро! Yeah, MC Alva and that girl. За за.